За сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би физикийн багш Төгөлдөр байна. За сайн байцгаана уу? Би биологийн багшчин Зүрэг байна. За хичээлийг эхлэхээс өмнө Чин Зориг багшаа би танаас нэг асуулт асууя. Та яагаад нүдний шил зүүдэг юм бэ? Миний хувьд болохоор тэр хол байгаа зүйлсийг нүдний шилээ ингээ авахаар ерөөсө харддаггүй. Нүдний шилээ зүүгээд ингээ харуул арай тод арддаг. Тэгэхээр та хол байгаа зүйлсийг бүдэг хардаг гэсэн үг юм байна, тийм үү? Би таны нүдний шилний линзийг ямар линзээр хийснийг мэдчихлээ. Манай физик дээр үүнийг бас судалдаг байгаа. Тэгвэл биологийн шинжилгээ ухаанаар нүдний харах процессыг бас судалдаг. Тэгэхээр өнөөдөр хоёулаа энэ сэдвээр хүүхдүүдэд хичээл заая. За тэгье. Бид нэр ер нь юмыг яаж хардаг юм бол? Бид нар бол юмыг бол хол ойр байгааг нь харна. Бас тухайн зүйлийг бол тод бүдэг байгааг нь бас харна. За зарим зүйлийг бол бид нар өнгөтэй харна, зарим зүйлийг бол бас өнгөгүй харна. Гэхдээ бид нар яг энэ бүхнийг ярихаас өмнө нүднийхээ ерөнхий бүтцийг сэргээн саны өмнөх ангиуд үзсэнчлэн. За хүүхдүүдээ бүгдээрээ слайд руу анхаараарай. Энд бол нүдний ерөнхий гадна харагдах байдлыг харуулсан байна. Түүнээс гадна нүдний хөндлөө огтлоор дотоод үтсийг нэлээд сайн харуулсан байна. Ингээд бүгдээрээ нүдний бүтцийн хамгийн дээр байгаа сормосыг харъя. За сормос бол нүдийг хамгаалах үүрэгтэй ийм чухал бүтц байгаа. За дараагийн бүтцийг харъя. Нүдний цагаан гэж нэрлэдэг энгийн хүмүүс. Энэ бол нүдний уургадлаг бүрхүүл байгаа. Тэгтэл тэр бүтцийг маань ерөнхий хөндлөө огтл дээр бас энэ цагаан маань энд харагдаж байгаа адилхан бүтцүүд шүү гэдгийг харуулж байгаа. За цаашаа үргэлжлүүлээ харуул нүдний дунд байгаа солонгон бүрхүүл харагдж байна. За мөн нүдний солонгон бүрхүүл энэ хэсэгт ингээд бас давхар харагдж байна. Тэгэхээр бид нэр урдаас болон хөндлөө огтл дээр хаана нэгдгээр бүтцүүд харагдж байгаа байдгийг та бүхэн зэрэг харуулж байгаа. За солонгон бүрхүүлийн дунд байгаа тэр жижиг зай байгаа. Тэрийг бол хүүхэн хараа гэж нэрлэдэг. Хүүхэн хараа томорч идэгч эндээс яг өөх нүдрөө орох гэрлийг үндсэндээ тохируулж өгөх үүрэгтэй. За ингээд дараагийн бүтц рүү анхаарлаа. Нүд маань үндсэндээ 3 бүрхүүлээс тогтдог. Хамгийн гадна талын бүрхүүл бол саяны үзүүлсэн уургадлаг бүрхүүл. За уургадлаг бүрхүүлээ яг нүдний урд хэсгийг бид нар эвэрлэг бүрхүүл гэж ярьдаг. Уургадлаг бүрхүүлээ яг дотор талаар дараагийн бүрхүүл харагдана. Энэ бол судалцлаг бүрхүүл байгаа. За судалцлаг бүрхүүлийн доод талаар дараагийн бүрхүүл харагдана. Энэ бол торлог бүрхүүл байгаа. Ингээд нүд маань 3 давхраатай. За одоо өөр нэг чухал бүтэц бол яг хүүхэн харааны ард болор гэдэг чухал бүтэц байгаа. Энэ бол өнөөдрийн манай хичээлтэй холбоотой гол сэдвийн маань чухал бүтэц байгаа. За дараагийн бүтцийг анхааралтай. Тэгэхээр болор маань өөрөө хөдлөх чадвартай. Энэ чадварыг бий болгодог сормослог биеийн бүтцийг дээд доод хэсэгт нь холбоосны зүгт хамт харуулсан байна. За дараагийн бүтц рүү анхааръя. За тэгэхээр нүдний хамгийн дотор давхар торлог бүрхүүл яг болрын эгц тусаа ард байгаа харааны толб байгаа. Энэ дээр бидний гэрэлтэй зүг орж ирсэн дүрсийг хүлээж авдаг чухал эсүүд маань байрлаж байдаг. Эдгээрийг бол фоторецепторууд гэж нэрлэдэг. Эдгээрээс орж ирсэн мэдээлэл маань цаашаа харааны мэдрэлээр дамжиж тархинд очиж боловсруулагддаг байна. За ингээд өөр нэг нэмэлт утас нүдэн дээр юу байгаа вэ гэхээр нүдний эргэн тойрон нийт 6 нүд хөдөлгөгч булчин байгаа. За ингээд бүгдээрээ Төгөлдөр чиний асуултанд би хариулъя. Сайн нүдний бүтцээ тайлбарлаа. Одоо хол болон ойрын зүйлийг яаж харддгийг ерөнхий нүдний бүтц дээр ямар байдгийг тайлбарлая. Хэрэв тухайн зүйлийг ойр байгаа гэж үзье. За энд бол болрын байр шилгүүл болор маань ерөнхийдөө ийм бөөрөнхий гүдгэр байж идэг. За энэ хоёрын зай харьцан ойрхон байгаа гэсэн үг. Дараагийн бит маань харьцан энэ битийг болоход хол байгаа тохиолдолд болрын хэлбэр маань хавтгаарч өгдөг байгаа. За тэгээ саяны бүтцтэй холбоо тайлбарлал дээр доор нь юм холбоосууд байдаг. Тэгээ нүдний ерөнхий бүтцийн диаграммуудыг аль алин дээр нь гаргая. За уртлаараа яг нөгөө бусад бүтцүүд маань ерөнхийд нь харагддаг юм аа. За ойрын зүйлийг харахаар энэ маань болор дээрээ тусаад ерөнхийдөө нэг харааны толгой дээр тусаад дүрс харагдана.
холын зүйлийг харж байгаад болдоор харьцангуй гүдгэр байгаа. Тэр маань бас харааны толгой дээр тусаар нүд яг тэр зүйлийг харж чаддаг. За би таны ярьсан зүйлийг ерөнхийд нь ойлголоо. Та сая энд болор гэж хэллээ тийм үү нүдний. За энэ болор маань бидний физикийн хичээл дээр линз гэдэгтэй илүү ойрхон ижилхэн юм байна. Тийм болохоор линзийг ашиглаж би танд яагаад хүн холын зүйлийг харахад болор нь ийм хэлбэртэй болдог, ойрын зүйлийг харахад болор нь ийм хэлбэртэй болдгийг тайлбарлаж өгнө. За ингийн тулд би танд эхлээд туршилт хийж үзүүлье. За туршилтаа хийхэд тулд бид нар гэрлийн унтраах хэрэгтэй байгаа. Яагаад гэвэл линзэн дээр гэрэл хугарж байгааг харуулах хэрэгтэй байгаа. За туршилтаа хийхээс өмнө туршилтанд ашиглах линзүүдэд тайлбарлая. За надад 2 линз байгаа. За эдгээр 2 линзийг та ажиглаарай чин зөрөг өгшөө. За энэ 2 линзийн энэ нь илүү гүдгэр, за энэ нь илүү нимгэн линз байна. За энэ нь аль нь таны зурсан нүдний болрын зурагтай ижилхэн байна? Энэ линз бол энэ болрыг хэлбэрт арай дөхөж очиж байна. Чиний цаатлын гарт барьж байгаа линз бол доотлын нүдний линзний болрын хэлбэрт арай дөхөж очиж байна. За энэ 2 төрлийн линз байна. За энэ 2 төрлийн линзэнд хэрхэн гэрэл хугарж байгааг үзүүлэхийн тулд багш нь гэрлийн унтраа, гэрлийн унтрааж байгаад хэрхэн хугарж байгааг ажиглаж харцгаая. За туршилтаа эхлээд илүү өргөн линзэн дээрээс эхлэе. За туршилтыг үзүүлэхийн тулд би эндээс ийм параллел цэцэргүүдийг, гэрлийн параллел цэцэргүүдийг тусгая. За параллел цэцэргүүдийн замд өргөн линзээ байрлуулъя. За тэгвэл гэрэл хэрхэн хугарж байгааг та ажиглаарай. За ингээ харах юм бол параллел цэцэргүүд энэ өргөн линзээр нэвтэрч өнгөрснийхаа дараа нэг цэгт уулзж байна. За уулзж байгаа цэгийг нь би дээр нь тэмдэглэе. За эхний линз учраас би F1 гэж тэмдэглэе. За эхний линзийг нь F1 гэж тэмдэглэе, гэрлийн цэцэрэг уулзж байгаа цэгүүдийг. За энэ гэрлийн цэцэргүүд уулзж байгаа цэгүүдийг бид нар фокусын цэг гэж нэрлэдэг. За энэ дээр мөн бас дараах зүйлийг ажиглах хэрэгтэй. За яг линзний төвөөр ирж байгаа цэцэрэг яг чигээрээ огт хугарахгүй бас явдаг. Тэгэхээр линзэн дээр 2 цэцэрэгийг бид нар анхаарч харах хэрэгтэй. За линзний төвөөр явж байгаа цэцэрэг чигээрээ явдаг. За мөн параллел ирж байгаа цэцэргүүд фокусын цэгийг дайрж өнгөрдөг байх нь. За тэгэхээр энэ гүдгэр линзний фокусын цэг энд байна. За энэ линзтэй илүү ойрхон байгааз. За тэгвэл би дараачийн нөгөө линз дээр үзье, тэ? За нимгэн линз дээр нимгэн линзийг байрлуулж үзье. За яг өмнөх линз байсан газараа нимгэн линзээ байрлуулж харъя. За нимгэн линзэн дээр тусж байгаа параллел цэцэргүүд нэвтэрч өнгөрөхдөө дахиад нэг цэг дээр уулзж байна. За дахиад энийг бид нар фокусын цэг гэнэ. За энэ цэгийг F2 гэж нэрлэе. За энэ фокусын цэг нь өмнөх арай зузаан линзийг бодвол арай илүү хол байгааг анзаарж байгаа. За энэ дээр мөн бас линзний төвөөр зайрсан цэцэргүүд чигээрээ явдаг гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Тэгэхээр бид нар линзнээс тухайн фокусын цэг хүртэлх зайг бид нар фокусын зай гэж нэрлэдэг. За фокусын зайгаар бид нар тухайн линзний оптик хүчийг тодорхойлдог байгаа. За тэгэхээр эхлээд илүү гүдгэр, илүү зузаан линзэнд байсан фокусын зайг бид нар зайгийн жижиг F үсгээр тэмдэглэе. За нэгийг хуваах нь F1 гэдэг бол бид нар оптик хүч буюу D үсгээр тэмдэглэдэг. За энийг болохоор оптик хүч гэж хэлнэ. За нэгийг хуваах нь F1 гэж тодорхойлогддог. Фокусын зай уруу хэмжигдэхүүн. За энийгээ бид нар нэгдүгээр линзний оптик хүч гэж нэрлэе. За хоёрдугаар линзний хувьд оптик хүчийг тодорхойлвол нэгийг хуваах нь хоёрдугаар линзний фокусын зай. За линзнээс фокусын цэг хүртэлх зайг фокусын зай гэнэ. За энэ зайн уруу нь оптик хүч гэж тодорхойлогддог. За эндээс харах юм бол D1, D2-ийн аль нь их байгаа гэдгийг харьцуулж харъя. За эндээс харах юм бол F1 гэдэг зай илүү гүдгэр линзэн дээр линзтэйг ойрхон байсан тийм үү? За илүү ойрхон байсан. За тэгэхээр энэ F1 гэдэг нь илүү бага гэсэн үг F2-оо бодвол бага учраас D1 нь их гарч байна. За харин F2 буюу хоёрдугаар линзний фокусын зайг олвол арай их байна. Өмнөхтэйгээ харьцуулахад арай их тоог нэгийг их тоон хуваахаар арай бага гарна. За тэгэхээр D2-ийн
D2 нь арай бага, D1 нь арай их байна. За энэ хоёрыг харьцуулбал D1-ийнх нь оптик хүчнийх D2-ийн оптик хүч нь бага гэсэн үг. Юу хэлж яах гэхээр илүү өргөн зузаан линз маань илүү их оптик хүчтэй. За нэмгэн линз маань оптик хүч нь бага. Оптик хүч гэдэг нь юуг илэрхийлэх вэ гэхээр тухайн линз маань гэрлийн цацрагийг хэрхэн сайн хугаалж чадах вэ гэдгийг илэрхийлдэг. Оптик хүч ихтэй линз гэрлийн цацрагийг илүү сайн хугаалдаг. За оптик хүч багатай линз гэрлийн цацрагийг бага өнцгөр хугаалдаг байх нэ. За бид нар энэ туршилтан дээрээс за фокусын зай, за линзний оптик хүч, за фокусын цэг гэсэн ойлголтуудыг мэдж авлаа. За тэгвэл таны нүдний зурсан загварыг тайлбарлахын тулд гэрлээ асаагаад хэдүүлээ хичээлээ үргэлжлүүлцгээе. За таны зурсан нүдний бүтцийг загварчлая. Загварчлахын тулд би самбар дээр зурж үзүүлье. За таны зурсан нүднээс харахад за нүд гэдэг бол энэ артлын шар толго гэдэг маань дүрс үүсдэг байрлал ахна. За энд болохоор болор буюу линз маань энд байдаг ахна. За энэ чинээс болохоор ирж байгаа битээс ирж байгаа гэрлийн цэцэр ирдэг ахна. За тэгвэл энийг би зуръя. За эхлээд ойрыг харж байгаа буюу за илүү Гүдгэр линз. за гүдгэр линзэн дээр эхний нүдний зургийг тайлбарлая. За энэ чинээс харахад за дэлгэцийг нь за энд байрлуулъя. За тэгэхээр энийг бид нар линз гэж үзье. За энийг дэлгэцгээе. За энэ линзэнд за дүрсийг байгуулахын тулд яах ёстой вэ гэхээр за бид нарт эхлээд ямар ч байсан гол оптик тэнхлэг байх хэрэгтэй. За энэ ч нүдэнд илүү ойрхон байгаа. За ямар нэгэн битийг бид нар харах гэж байгаа гэх. Битийг за энэ нүдтэй илүү ойрхон байгаа гэж үзээд энд зурцгаая. За энэ түрүүний дуршлан дээрээс харснаар за энэ линзэн дүрс байгуулахын тулд яасан бэ гэхээр линзний төвийг дайрсан цэцэрэг чигээр явдгийг бид нар харсан. За тэгвэл линзний төвийг дайрсан эхлээд нэг цэцэрэг зурж үзье. За линзний төвийг дайрсан цэцэрэгийг зурх юм бол за бид нар ингэж байгуулах хэрэгтэй болно. За линзний төвийг дайрсан цэцэрэг за ингэж явах нь. За дараа нь түрүүний туршилтан дээрээс харсан 2 дугаар цэцэрэг за параллел цэцэрэг яасан бэ гэхээр фокусын цэгийг дайрж исэн. За 2 дугаар цэцэрэгийг зуръя. За 2 дугаар цэцэрэгийг зурвал за энд ирээд за линзэн дээр ирснийхаа дараа яах вэ гэхээр фокусын цэгийг дайрж явах хэрэгтэй. Фокусын цэгийг дайраад дэлгэцээр яг энэ линзний төвийг дайрсан цэцэрэг болон за фокусын цэгийг дайрсан цэцэргүүд уулзч байж за яг энэ битийн оройн цэгээс гарч байгаа энэ цэгийг дэлгэцээр байгуулах хэрэгтэй байдаг. За тэгвэл фокусын цэгийг дайрсан цэцэрэг яаж явах хэрэгтэй вэ гэхээр за энэ дээр дүрс нь үүсэж байгааны тулд за ингэж явах хэрэгтэй болж байна. За тэгэхээр энэ зурган дээрээс харах юм бол фокусын цэг энэ линзний фокусын цэг за энд байх хэрэгтэйг харж байна. Энд зүйлсэн цэг маань зурган дээр очиж байна тий. За тийм. За одоо тэгвэл 2 дугаар тохиолдлыг нь ярилцъя. Илүү хол байгаа зүйлийг харах үед за линз маань ямар байх ёстой, ямар хэлбэртэй байх вэ гэдгийг зуръя. За тэрний тулд за дахиад яг энэ өмнөх нүдний болор байгаа буюу за линз байгаа газрыг за ингээд илүү нэмгэн линзээр зуръя. За дэлгэц мөн яг байралтай байгаа. Учир нь нүдний бүтцийн хувьд линз болон артлын дэлгэц хоёрын хоорондох зай огт өөрчлөгдөхгүй. За өмнөх бит байгаа газраас илүү нүднээс хол байгаа битийг зурхын тулд энэ өмнөхөөсөө илүү хол зайд за нэг битийг зуръя. За өмнөхтэйгөө адилхан өндөртөө зуръя. За энд нэг бит байгаа. За тэгэхээр түрүүний бас туршилтан дээр харсан линзний төвийг дайрсан цэцэрэг чигээр явдаг байсан. За тэгэхээр яг оройн цэгээс гарч байгаа битийн хувьд за цэцэргийг байгуулъя. Цэцэргийг байгуулах юм бол линзний төвийг дайрсан цэцэрэг за энд ирж тусах нь байна. За мөн параллел цэцэрэг линз рүү ирснийхаа дараа фокусын цэгийг дайрах хэрэгтэй байдаг. За жоохон туршлагч. За линзэн дээр ирээд фокусын цэгийг дайрж за энэ төвийг дайрсан цэцэрэгтэй уулзаж байж за энэ цэгийн дүрс энд үүсэх ёстой байгаа. За тэгэхээр фокусын цэгийг дайрсан цэцэргийг
За байгуулъя. За байгуулах юм бол за энд маань цэгүүд маань уулзаж за энэ ч фокусын цэг гарах гэсэн үг. За туршилтан дээрээс харах юм бол энд байгаа фокусын цэг илүү бага байна. Фокусын цэг илүү бага байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр F1 нь бага үед оптик хүч нь их. Оптик хүч нь их линз маань илүү гүдгэр линз байсан. Тэгэхээр энэ линз маань илүү гүдгэр байх нь. Ойрын зүйлийг харахын тулд илүү гүдгэр линз ашигладаг нь харагдаж байна. За эндээс харах юм бол хол байгаа зүйлийг харахад за фокусын цэг линзнээс илүү өмнөхтэй харьцуулахад хол байна. За тэгэхээр хол байгаа зүйлийг харахын тулд линз маань илүү нэмгэн болдог. Фокусын зай нь их. Фокусын зай нь их гэдэг маань оптик хүч нь бага. За оптик хүч нь бага учраас энэ линз илүү гүдгэр нь багасаж илүү нэмгэн болдог байна. За тэгвэл чин зориг багшаа би танаас асуух бас хэд хэдэн асуулт байна. За яагаад тэгэхээр за бид нар зөвхөн энэ нэг цэгийн дүрсийг энд байгуулсан. За хэрвээ бид нар дараачийн цэгийн дүрсийг байгуулах юм бол мөн яг энэний зэрэгэлдээ байгуулагдана. Гэх мэтчлэн дүрсийг байгуулвал за энэ ч цэгүүд дэлгэцэн дээр ирж бүртгэгдэж байж дүрс маань үүсэх ёстой. Тэгвэл хүний нүд яаж энэ цэгүүдийг бүртгэж авдаг юм болоо? За тэгэхээр энэ тохиолдолд линзээр нэвтэрсэн дүрс дэлгэцээр тусч байгаа бол хүний нүдэнд энэ байдал арай өөр байдаг. За болрын яг артталтаа харалт нүдний турлаг давхраан дээр яг одоо тэдгээр цэг бүрийг бүртгэж авдаг тусгай эсүүд байдаг. За энэ эсүүд үндсэн хоёр эс байдаг л да. Савханцар, лонхонцар. Ялангуяа өдрийн цагт өнгөтэй зүйлийг харж байгаа нөхцөлд энд бол лонхонцар эсүүдийн нэлээд их бөөгнөр л байдаг. Энд бол 1 мм квадратад 150 мянга орчим лонхонцар эс байдаг. Тэгэхээр энэ эсүүд маань бүртгэж авдаг юм аа. За ойлголоо. Тэгвэл савханцар, лонхонцар эсүүд байдаг байна тийм үү? За тэгвэл линзээр ялангуяа ийм гүдгэр линзээр бид нар физикийн хувьд дүрс байгуулахад дүрс нь уруу харж үүсэж байна. Тэгвэл бид нар юмыг уруу хардггүй шүү дээ. Яагаад тэгдэм бол? Тэгэхээр яг зүйтэй. Тэгэхээр нүд ч гэсэн ялгаагүй болроор дамжаа зүйл маань болор маань линз гэсэн үг. Яг одоо бидний нүдэнд байгаа. Тэгэхээр линзээр маань дүрс дамжихтаа нүдэн дээр бол яг уруу байдлаараа тусна. За нүд бол энийг бидний түрүүн гэсэн одоо энэ лонхоцор эсүүд маань бүртгэж аваа. За ингээд энэ бүртгэж аваад цахилгаан импульс үүсгээд эндээс харааны мэдрэлээр дамжаад явна. За хоёр нүднээс очиж байгаа мэдрэлийн импульсыг харааны ялангуяа их тархины бор гадар гэж байдаг. Энийний бор ард дагсны хэсэгт энийг бол бүртгэж авдаг байгаа. За баруун талын нүдний бүртгэгдсэн мэдээллийг дагсны хэсгийн зүүн хэсэг бүртгэж авдаг. Зүүн тал харсан нүдний бүх мэдээллийг баруун хэсэг нь бүртгэж авдаг байгаа. Тэгэхээр нүдэн дээр бол яг чиний хэлсэнчлэн уруу дүрс ялчгүй буун. Гэхдээ тархит эдгээр бүртгэж авсан мэдээллийг боловсруулад нэгтгэхдээ зөв дүрс болгож хардаг. Нэгсэндээ нүдэн дээр уруу дүрс бууж байгаа ч гэсэн тархит тэрийг зөв болгоод нэгтгэж авдаг. Тэгэхээр бид нар яг нүдэрээ хардаггүй тархиараа харддаг гэсэн үг. Тэгэхээр нүдэрээ гэрлийн цэцэргийг бүртгээд тархиараа боловсруулж хардаг гэсэн үг. За ойлголоо. За тэгвэл дараачийн бас нэг асуулт байна. За бид нар физикийн хувьд за альва линзтэй ойрхон байгаа дүрсийг байгуулахдаа яаж ийм гэхээр илүү гүдгэр оптик хүч ихтэй линзийг ашиглаж байна. За илүү хол байгаа дүрсийг байгуулахдаа дэлгэцэнд байгуулахдаа яасан бэ гэхээр оптик хүч багтаа нэмгэн линзийг ашиглаж байна. Тэгвэл би энд хоёр линз ашиглаж дүрсийг байгуулж чадлаа. Тэгвэл хүний нүд ганцхан линзтэй байж яагаад хол ойрыг ялгаж харж чадчихаа бол? Тий. За тэгвэл болор гэдэг ганцхан линз бол хүний нүдэнд байгаа. Тэгэхээр энэ бол чиний одоо сая байгуулалтан дээр үзүүлсэн энэ хоёр линзийн үүргийг хоёулангийн гүйцэтгэж чадна. Тэгэхээр нүд маань өөрийг нь тойрсон 6 булчин байдаг. Нүд хөдлөгдөг булчингууд гэж байхаас гадна энэ болрыг хөдлөгдөг булчин гэж байдаг. За тэгэхээр энэ нэг холбоосууд байгаа. За холбоосуудыг яг дээр доор байралтай сормослог бие гэж бүтэж байдаг. Сормослог бие гэдэг. Тэгэхээр энэ булчин хэрв агшсан тохиолдолд энэ болрыг татчихсан энэ холбоосууд бас сулардаг. Сулрах үед яг татагдсан болор маань холбоо сулрахаар гүдэж ийм хэлбэртэй болдог. Эсрэг тохиолдолд бид нар
холын зүйлийг харахаар энэ хоёр булчин маань сормослог биеийн булчингууд маань сулардаг. Тэгэхээр энэ холбоосууд маань татагддаг. Инхээр болрыг хоёр тишээ татаад гүдийлгдэг байна шүү дээ. Тэгэхээр бид нар ойрын ямиг ингээд хараад байвал энэ булчингууд байнгын юм агшсан байдалтай байгаа. Хэрэв энэ агшсан байдал удаан хадгалагдвал альбаа биед гэрэл тусгаад гэрлийн уграл чи түрүүн хэлсэн тийм ээ. Гүтгэр линзний хувьд фокусын за ойрхон тусч байгаа учраас гэрлийн уграл өндөр байгаа учраас аливаа зүйлийн дурс наан тусаад иддэг. Тэгэхээр энийг бид нар юу гэж ярьдаг вэ гэхээр ойрын зүйлийг сайн харж байгаа учраас энэ тохиолдол линзний хэлбэр юм гүдгэр осон тохиолдол бид нар холын харлан гэж ярьдаг. Холын зүйлийг харж чадахгүй. Зөвхөн ойрын зүйлийг илүү сайн харна гэсэн. За эсрэг тохиолдол яг уу гэхээр холын зүйлийг хараа ойрын зүйлийг одоо харахгүй байгаад байсан тохиолдол удаан хугацаанд ингэж явбал холын зүйл маань ирж гэрэл хугарахтаа яг торлогийг дайхгүй торлогийн гадна ирж тусаад байдаг. Энэ тохиолдол холын зүйлийг сайн хардаг, ойрын зүйлийг бага хардаг болдог. За энэ тохиолдолд энийг юу гэж нэрлэдэг вэ гэхээр ойрын харлан гэж нэрлэдэг. Тэгэхээр ийм байдлаар одоо харааны гажигууд гардаг. Тэгэхээр энийг бас бид нар энгийн туршилтаар энэ үзэгдлийг бас мэдэж олно. За хүүхдүүд та бүхэн хараад төгөлдөр багштай зөв хийгээрэй. За балаа яг урдаа барьж байгаад зөвхөн балыг хараарай. За тэр тохиолдолд арын зүйлүүд чамд ямар харагдаж байна? За бүдгэн харагдаж байна. За тэгвэл арын зүйлүүд дээр илүү анхаарлаа хандуулахад яг чиний өмнө барьж байгаа балчин яг яаж харагдаж байна? Бал илүү бүдгэн харагдаж байна. За энэ үзэгдлийг бол нүдний аккомодац үзэгдэл гэж нэрлэдэг. Тэгэхээр аккомодац үзэгдлийг саяны түрүүн багш нь энэ сормослог бие гэж нэрлэдэг. Одоо болрын бүтцийг өөрчилдөг булчингууд дээр тайлбарсан байгаа. Хүүхдүүд та бүхэн энэ үзэгдэл хэвээ өгчөөл нүдний фокуслох үйл ажиллагаа хийвэн байгаа гэсэн. За тэгвэл би таны тайлбарсан нүдний загвар болон нүдний хараа хэрхэн мууддаг, яагаад мууддгийг таны тайлбарсан зүйлээс ойлголоо. За тэгвэл чин зориг багшийн тайлбарсныг туршилтаар хийж үзцгээе хүүхдүүдээ. Энд чинь дэлгэцийг байрлуулсан. Дэлгэц буюу нүдний чар толб гэсэн үг. За энэ проектороор бид нүд рүү ирж байгаа гэрлийн цэцрийг үзүүлж байгаа. За эндээс харах юм бол за дэлгэцэн дээр энэ модны дүрс дээшээ харсан байна. За ирж байгаа дүрс дээшээ харсан. За тэгэхээр нүдний болор буюу линзийг бид нар за энэ линзээр дүрсэлж үзүүлье. За замд нь дэлгэцний замд линзийг байрлуулъя. За тэр үед дүрсийг харах юм бол дүрс нь уруу харсан байна. За түрүүний самбар дээр тайлбарласан уруу харсан дүрс үүсэж байна гэсэн үг. За тэгэхээр хүний ойрын хараа муудахаар яадаг вэ гэхээр за Чинзо агшийн хэлсэнчлэн дүрс маань за энэ дэлгэцнийхаа хойтолд үүсээд идэг. За тэгээ хойтолд үүснээс болоод ойрын хараа муудаад дэлгэцэн дээр ийм бүдэг дүрс үүсдэг. За тэгэхээр за дэлгэцэн дээр ийм бүдэг дүрс үүссэн тохиолдолд бид нар энийг хэрхэн сайжруулах вэ гэхээр за бид нар нүдний шил эсвэл линзийг нүднийхээ урталт зүүх хэрэгтэй болдог. За тэгэхээр зүүж байгаа нүдний шилийг үзүүлэхийн тулд за бид нар дахиад нэг энийг бид нар нүдний болор буюу нүдний линз гэж үзсэн. За энэ ч бид нар нэмэлт линзийг урталтанд байрлуулж за энэ хараа хэрхэн засагдж байгааг анзаар шаарцгаая. За энэ ч линзийг байрлуулах үед за бүдгэн байсан дүрс за илүү тодорж байгааг бид нар харах болно. За тэгэхээр одоо дүрс яахаа гэхээр яг дэлгэцэн дээр буюу нүдний шар толбон дээр ирж үүсэж байна гэсэн үг юм. За харин хүний холын хараа муудах үед яадаг вэ гэхээр за энэ дэлгэцэн дээр тод дүрс энд үүсэх байсан бол за дүрс маань илүү урд үүсдэг тийм үү? Тэгэхээр чин зориг багш хэлснээр урд үүсдэг. За тэгэхээр энд үүсэж гин гэсэн юм. За ингээ холын хараа муудсан хүн. За холын хараа муудсан хүний харааг засахын тулд бид нар хасах шил зүүдэг. За хасах шил гэдэг маань юуг хэлж байгаа гэхээр нүдний урд байрлуулсан линз маань за түрүүний бидний ярьжсэн линзнээс ялгаатай хотгор линзийг байрлуулах хэрэгтэй. За тэгэхээр хотгор буюу сарниулагч линзийг байрлуулснаар за нүдний урд байрлуулснаар хараа маань засардаг гэсэн үг юм аа. За
За үүнийг бас мөн дахиад илүү дэлгэрэнгүйгээр самбар дээр нэг туршилтаар тайлбарлаж үзүүлье. За үүний тулд бид нар дахиад хоёр линзийг ашиглана. За энэ ч болохоор гүдгэр линз, за энэ ч хотгор линз. Хотгор линз маань ийм линзийг хотгор гэж хэлдэг. За гэрлийн унтраагаад дахиад нэг туршилт хийж үзүүлье. За тэгэхээр чин зориг багшаа таны зурсан нүдний бүтц дээр тайлбарлая. За хоёулаа энийг нүдний болор буюу линз гэж үзье. За тэгэхээр энэ линзийг байрлуулахаар за цуглар цацрагууд маань энд цугларж байна. Фокусын зайд ойрхон наанд. Тийм фокусын зайд илүү ойрхон цугларж байна. Тэгэхээр холын хараа илүү ойрын хараа муудах байна. Энэ болохоор холын зүйлийг муу харж байгаа, ойрын зүйлийг илүү сайн харж байгаа. За тэгвэл холын харааг засахын тулд хүмүүс хасах шил буюу за ийм хотгор линзийг зүүдэг. За хотгор линзийг урталт нь байрлуулах үед за хэрхэн нүдний шар толгой дээр дүрс үүсэж байгааг анзаарч харж болж байна. Тэгэхээр хасах шил зүүжиж сайжруулдаг байна. Тэгэхээр та болохоор бас шил зүүдэг тийм үү? Та болохоор холын зүйлийг муу хардаг гэж хэлсэн. Тэгэхээр ийм шил зүүснээр таны харааг сайжруулж юм гэсэн үг. За гэрлээ хасаагаад хичээлээ үргэлжлүүлцгээе. За тэгэхээр та холын зүйлийг муу хардаг гэж хэлсэн тийм үү? Тэгэхээр таны нүдний шил засахын тулд таны нүдний харааг засахын тулд хасах шил зүүдэг юм байна. Тэгэхээр та шил зүүхэд хэцүү байдаг уу? За нүдний шил зүүгээд дахин тийм ч одоо хүн болгоны хүсэх зүйл биш. Дэлхий дээр 7 тэрбум хүн байлаа гэхэд 2 тэрбум хүн бол ямар нэг хэмжээгээр харааны хүнд болон хөнгөн хэлбэр эмхтэй байдаг. Энэ нь болохоор одоо харааны гажиг гэдэг бол баг хүн болгоны анхаарах ёстой тийм зүйлүүдийн нэг байдаг. За орчин үед интернетийн хэрэглээ ихсэнтэй ухаалаг хүчнийг хэрэглээд ихсэнтэй холбоотойгоор бид нар зурагт ухаалаг хүчнээс маш их мэдээлэл авч байна. За байгаль дээр бол бид нарыг хол ойрын зүйлийг ялах гээд хол ойроос хамаарат фокуслах зайн бид хоёр ялгаатай байдаг ч харсан. За энэ ялгаа маань хол ойрын зүйлийг тархит харж ялах гээд маш чухал ач холбогдол. Тэгтэл дэлгэцэн дээр байгаа дүрсүүд маань нэг хавтгай дээр байдаг. Тэгээд тэр маань нүдэн дээр тусахдаа яг нэг хавтгай дээр тус фокусын зайн яг ижилхэн байдаг. Энэ үед тархит тэрийг боловсруулахдаа өмнөх туршлагаараа уул бол ард нь байгаа юм чинь хол байж таараа, наан нь одоо гэр байгаа юм чинь наанд байгаа байж таараа гэж зохиож айгүй хардаг. Ийм учраас бид нар дэлгэц зовлон гар утсан нэг хавтгай дүрслэлийг байнга тийг зохиож харсан улмаас айгүй их нүдний ядрал үүсдэг. Тэгэхээр энэ бүхнээс сэргийлэхийн тулд хүүхдүүд аавах нь өнөөдрийн хичээлтэй холбоотой ялангуяа нүдний аккомодац үзэгдлийг, фокуслох үзэгдлийг сайжруулахын тулд хол ойрын юмыг маш сайн харж байгаараа за мөн нүд төөрөө 6 булчин байгаа эдгээр булчингийн үйл ажиллагааг сайжруулахын тулд дээшээ доошоо баруун зүүн тишээ бас харж нүдээ байн ажиллуулж явах ёстой шүү. Ингээд нүдээ хамгаалаарай. За өнөөдрийн хичээлд нүдний талаар дэлгэрэнгүй тайлбарлаж өгсөн чин зориг багштай баярлалаа. За өнөөдрийн хичээлийн түрээд өндөрлөө. Анхаарал тавьсанд баярлалаа.